дахиад одоо хүн алсын ялт ингээд нийгэмдэр тавиа гаргачих гэдэг чинь одоо нэлээд хэмжээний жоос хахуул үлдэхгүй тэр тийм учир гарахгүй шүү. Одоо ингээд чайр тогоогийн төмөр тогоогоор бие баатрын ингэж гүжирлэхийн төлөө чайр тогоогийн одоо төмөр тогоогоор сүүдэрлээ. Том шиг төмөр тогоогийн шин төмөр тогоо авчираад ингээд чонкилгөө тавьчих. Би тэр чайр тогоог нь үтсэн юм. Тэр жижиг чайр тогоо нэг одоо нэг бүдүүн аягны ирэл ш та тийм уулдаа нь одоо тийм чайр тогоо гарч байгаа. Буучаа маягийн тийм нэг чайр тогоо. Тэрийг төмөр тогоогоор солиод тавьчих. За тэгээд нөгөө дөөр нь бүдүүн чайр тогоо бас нэг сүүдэрлээ тавьчих. Тэр одоо бүр хүнээ толгойг эргүүлж юм шиг та. За нүдлүүлсэн тэмдэглэл дээр бол одоо нүдлүүлсэн нь бол одоо бүр одоо Ми Баатраар нүдлүүлчих. Одоо Ми Баатар ном хоноор бай им болгоныг жаагаад жаалгаа зогсоолгоо танд сүүдэрлээд тавьсан байна. Им болгон дээр хуруу дараалсан байна. За энэ Ми Баатрыг бол одоо ингэж хэлж ихгүй юу? Одоо 7 8 жил сургууль суусан шиг хэлж байна. Энэ бол шал бодол. Ми Баатар бол ердөө одоо бедо өнө тэр одоо одоо ах トゥ дотор бол одоо мэсэн мэдэн зүгүүрд орно. Чигээ тэр бас жихан ердөө бедодог хүн юм аа. Тэгээд бол энэ ном сургууль суусан ч сууж байна. 2 жил суугаад бүхэл 2 жил суугаад сурсан юм байхгүй. Чигээд буулгаа барьсан юм. Ийм нэг хүн. За тэгэхгүй л энэ хүний үл өдий өдий соёлтой баг сургуулийн соёлтой сүүлдээ бол одоо бүр 7 8 жил том одоо анх том төгсөөн болгоод одоо энэ ингэж хэлж их нь юу юм даг бол одоо энэгээр хуруу даргуулахгүй да. Одоо өөрөө нэг юм жогааж бичээд хуруугийн даруулаад одоо надын одоо дөр удаа нэг хэлсээр хариад хуул бусаар хариад намээ өчигдүүлнэ гэдэг алаваар бичиг авчираа хуруугаан даруулна гэж алавдаж айлгадаг шиг одоо тэрэн шиг одоо чигэж одоо алавдаж өчигдүүлсэн байлгүй да. Аривын юмн дээр хуруу даруулжээ. Тэгэлээ одоо ширгүү тийм гол хоригтон болчмаар тийм юм хуруу даруулсан юм байхгүй гэвч одоо бас өсгөн төсгөнтэй бичээд үжүүлэхгүй. Тэднээс чинь бол одоо шүүлтээр бас их юм мэдэн да. Тэр хуул бас шүүлт. Одоо би бол одоо эднүс гөм хийж их юм мэдчихэ. Мэдээд бол одоо бүр мэдчих юм чинь да гөм бол хийж гинэ. Одоо энэ бол одоо араа үүдэр бол хуулцлага нь ихээр хийж гинэ. Одоо энэ хөрийг учрыг бол одоо шал бороогоо шийдвэрлэх гэж юм мэдчих. Тэгэхээр би бол одоо шүүл хийхгүй лээвэл 2 хоногийн өмнө бол тэр бөхөө шүүгч надад бидэнд утас иржээ. Надад утас иржээ. Таны шүүл хийнэ. Таны 2 3 хүн ирсээр болчихно. Аривуу хүний ирснээр хэрэг байхгүй. Энэ нөгөөдөр шүүлт хийнэ. 2 хоногийн өмнө бидэнд хэлжээ. Тэгээд шүүлт хийж. Шүүлт хийх үедээ бид бол хэлжээ. Одоо энэ одоо мөргөжид ийм их хөгжсөн юм чинь одоо бүхэн явчаад дүр шингээл хийнэ, дууны шингээл хийнэ. Бид тэгээд танаас алавнаас хийхгүй бол бид өөртөө хийнэ гэж хэлжээ. Тэгсэн чинь болохгүй гэж юм. Алавнаас хийхгүй нь чамаар жалахгүй. Танаас бол хийж болохгүй. Тэгээд одоо өөр хүмүүсээ нэг нөгөө талын бол одоо энэ нэдмэдийн талынх бол одоо 30 ирж ба. Тэгээд бид нь одоо 2 3 хүн гэсэн чинь бид нь жоохон 3 4 хүн үржээ манай саднууд. Тэгээд одоо энэ хоол одоо нэг шүүлт мөлдөж эдэн суулсан гэж нь ухаан төхөөнөхгүй би одоо 60-ын бичгэн одоо нэг төлөврийн 60-ын бичгэн нэг уншлаа. Тэгвэл одоо тамлагдсан жохогдсон юм байна. Жороод авчаа гэсэн нэг би нэгэлээ. Тэгээд одоо бид нь ихэдээд ийм учир байна. Үүдэр орог өтер миний гар утсыг үжрээд нэг чагтааг үжрээд миний хоёр гарын ард солив дарж ягаад 60 говчгээд миний гар утсыг бол гартлаа. За нөгөө ялтатын одоо гэрээ хүмүүсүүдийн хариу юм байна. Төттэв юм байна. Бүр нийлээд. Өднөөхөө бол нэг л авсангүй. Минийхээ ингэж авч. Одоо эн чинь бол одоо намайг гутаан зоромдолж шта. Гар утсыг яагаад авч ихэн гол чинийхээ ам чи одоо шингээл хийнэ гэж чи одоо нуучаар шингээлж магадгүй гар утсан дээр шингээлж магадгүй гэж юм. Энэ яагаад шингээж болохгүй та? Өдний шингээхгүйгийн учир нь бол одоо одоо өднөөс ялтад бол өөтөөс өвтөө үг ярьсаар бол одоо би шингээгээд авсараа шингээлж болохгүй да. За ингээд одоо шингээхгүй бол тэрийг балчаад одоо өөрөөр бичихгүй да. Одоо сайхнаар бичээд одоо одоо ядаггүй тэр ялтад ядаггүй гэсэн нь одоо бичгээд хаврах гээд одоо хахуул чигж хаврууж одоо ялтад одоо ялыг хөнгөлж өгч хахуул олоход дүгэн биш та. Тэрийг бодож ш та. За тэгээд Нэг шүүлтчиг имижээ. Тэгээд шүүлт их үедээ энэ гурван ялтан чинь одоо хань одоо энэ өчгийн одоо харгуулах шүү. Харгуулсан юм байхгүй. Тэгэхээр гурван ялтны гурвыг эргэжүүлж зогсоочээ. Одоо энэ чинь нэг нэгнээ чангнаад ярьчих шүү да. Тэгээд би одоо таны ингэж шүүлтийг нь таарна уу гэж таарна гэж нэ хоол ясанд нийтчин гэж. За тэгээд одоо жоохон хөтгөө үг асууж бид нэр үг асуулахгүй. Тэгээд би одоо энэ энэ одоо одоо гэм хийчээ нэгэнтэй гэм хийсэн бол мэдэж байна. Тэгээд одоо энэ бөхөө шүүгчүүд тэр бөхөө шүүгт нь бол одоо ялтаас хөтгөө үг асууж за нэг одоо хэргийн өнгөрөөлтөй яриа гэдэг. Одоо гурван ялтнууд чинь гурав жил жирэгчээ зогсож юм чи одоо нэг нэгнийхэн чангнаа олчихгүй да. Тэр ми баатар бол аягаад тэр яг шүүлт хийх үедээ хонгон жичирж ирсэн шүү дээ. Тэрийг бол тамалж баахан жохож ба. Тэгээд ингээд тэр би одоо сайн олж утсангүй. Тэр үед манай өөж олж утжээ. Тэр гачар дээр нь бүдүүн сорив байж гэж шүү дээ. Одоо нэг ингээд түү одоо нэг түүхээрээд ингээд шулгараад ингээд одоо төнгөсөн тийм сорив байж гэж байна. Яг тэр нөө хоргийн тухайн талбайд одоо ми баатарлаагаа манай өөж нэг уулзсан юм чинь да. Тэр үед бол байсангүй тийм сүүлд одоо шүүл хийх үедээ нэг тийм нэг сорив байж одоо удаад лсэн одоо төрий жохоод жобраг жохоод нэг юм болгочоод ших сорив болгочоод төрийн төнгө нэгээд удаад ээжээ тэр баг. Нэг бол одоо тэр хооронд бас одоо хахвал дүлэх нь одоо хэдий жоосохгүй л нэ үний чинь яа яа шийтгэх нэг гэж ээлэг мянгаад одоо ана гол хэрэг нийлэмжийнхаас бас хахвал авсан байд мэднэ. Тиймгүүд учир шалтгаангүй одоо юу гэж ингэж хийх уднаа да. За ийм одоо тэгээд одоо энэ дасгалтай хийгээ барлаа. Дасгалтай хийгээ бараад одоо энэ чинь шүүлт одоо шүүлтийн явцаан тэмдэглэхгүй да. Тэмдэглээд тэр бичээчүүд дөми гар хөдөлсөн ч хөө тэр юм дөми юм бичсэн ч хөө. Би одоо нэг асуусан тэр ми баатраас нэг асуусан тануус одоо архин одоо сав юм уу, сави итас юм уу, хийсгс юм уу тийм учир байна уу гэх юм бол байхгүй гэж байна. Итас учир байхгүй гэж хэлж байна. Тэгээд одоо эрхэн архины эрэлт байхгүй юм чинь манай ави арх уулаа сун донд нэг цагийн үеэр ирлээ энэ гэж худал үн гүжирлсэн юм чинь да. Манай аав бол арх уусан учир ерөөс байхгүй. Архины эрэлт гэж байхгүй. За ингээд шүүлтэйгээ барсан одоо шүүлтийн тэмдэглэлээ бид нь үжиж шүү дээ. Үжээд шүүлтийн тэмдэглэл дээр гарын үсгэн журна шүү дээ. Одоо бидний ярьсантай нийт чинь үү, таарж гин үү, ялтдын ярьсаныг зөв буруугаар бичөө, ховрогож бичөө гэсэн чинь эхлээд үжээ гарсан чинь бүр худал шал худлаар бичсэн байна. Одоо бүр ялтдын өмөглөө бидний асуусан асуултыг худал үннээр бичээд ингээд одоо энэ чинь таны чинь таарахгүй байж та энэ үсгэн ялруулж бит та зөв маягаар бичтаа та гэсэн чинь үжил үдлэхгүй үжилж байна. Одоо энэ шүлтийн тэмдэглэлийг үдлэхгүй чи гарын үсгэн жор бид нь одоо хаад итгэхээр юм яарж юм гэж. Тэгээд тэр бөхөө шүүгчүүд доктор жанган гинүү нэмэ. Тэгээд би бол одоо ийм ёс гэж байхгүй. Би бол одоо миний хэлсэн үг биш ээ, бидний хэлсэн үг биш ээ, ялтдын хэлсэн үг бас харахгүй байна. Би бол гарын үсгэн жорох өндөр үл жорох нөхцөл байхгүй гэж гэсэн чинь бол гарын үсэг өсчөрваа гэдээ бүдүү бичээ тавьтлаа. Тэгээд өнөө гурван ялтны гурван ялт нь бол үжил үжигч бай. Тэр нөгөө хоёр ялт нь бол гол хэрэгт нь бол одоо өчиг нөтөрсөн улсуудын мэдэн да. Тэр бол одоо бүр бичээ тавьчихсан байж аварлаа. За тань дэрэн гарын үсэг журтлаа. За нөгөө ми батарнаас дивэнд начаад журдлаа. За тэгээд одоо ингэж хэрэгд орж орох улсууд чи одоо ингэж хэрэгд орж та нөө соёл мэдлэг байна. И ухаан муу ухаан хүнээ ямар муу ухаан гаргаж ирэх юм мэдгүй улсууд ч юм л одоо тийм шүү дээ. Одоо тэгээд байхаа үтжээ. За тэгээд би өнөө бөхөө шүүхт нь нөгөө нөө одоо энэ хэргийн тухай талбайд гарсан одоо явсан бөхөө юулуудын өөдөөс асуугаа тэмдэглэсний аваачиж өгч. Тэгсэн чинь өнөө бөхөө шүүгч ана зүүжмтний шүүх хорооны ямар дарга нэг нэ тэрнийх нь хоолонгор гэж ш та. Танд хүртсэн чинь олоо нэргэлдаа сууж ижээ. Нэг би хөргөлгаад өрөөд олсон чинь олоод нэргэлдаад унгараа цуцсыг инээлж хурцлаа гэж байна. За тэгээ би өнөө бичгөө өгчгөө одоо баримт өгөхгүй гэж байна. Бас ямар ч баримт өгөхгүй гэж байна. Зүүжмтнээ хэсэг байгуулгач нь бүр тийм аа одоо жаргын материал энэ төр өгсөөр одоо хариу баримт хийж өгөх дургу. За тэгээд өглөө. Тэгээд одоо удаж удаж нэг дасгалт гарлаа. Ичээ одоо тэр үед одоо дасгалт гарлаа одоо яаж тасал гарсан бас одоо магадгүй гэж боджээ. Одоо голчоор таслаад өгсөн байх магадгүй гэж бас би бас дотроо бас төгтэй тахтай байл. Тэгээд таслалтын бичээ авчираа өгсөн чинь. За таны үний алсаам зөвшөөрч байна. За тэгвэл нөө ми баатар бол гол өргөтнө. Одоо толгойн дээр нь төмөр тогоогоор олонтой жагсан болохоор ми баатар гол өргөтнө. Нөгөө хоёр бол одоо Нэдмад нь бол хоёр гусаж яаж юусан болохоор жохоо хэмжээний хариуцлага үргэлнэ. Ордомд бол одоо шаагаан улаар толгой дээр нь жогсон болохоор жохоо болохоор одоо жохоо хэмжээний хариуцлага үргэлнэ. Ингээд бол нөгөө хоёр юм 5 5 жил ми баатар бол хугацаагүй. За манай энэ төлөөр одоо энэ тэр бол одоо манай үний алснаа зөвшөөрж байна. Гэвч бол одоо том 3944 төгрөг өгнө. За том 4000 өргөө төгрөг өгнө. За ингээд таны үний үл оршуулад өгнө. Ингээд болчихно. Одоо ийм учраас. Тэгээ би бол олон удаа ингээд тэр өн хооронд бол бас одоо шүүлт хийснээс дараа бас олон бөхөө шүүгчтэй харьцжээ. Танаас яаж шийдвэрлэхээр байна вэ? Энэ одоо би тэгээд бас одоо хурдны шийдвэрлээд өгөхгүй юу? Би одоо гэрч баримт нэг үл авъя, уулгад авъя. Одоо эрм гойжээ шүүх ороо байцаагаараа баахан гүйж. Тэгээд гөм хийж ихэд мэдчихэе гөвж одоо аргагүй хүн одоо улсын алав хийж ингэж их юм чинь. Тэгээд одоо энэ бүхөө шүүгцүүл байна. За чи одоо ингээд ялтдын яри өнгөлөөд одоо ингээд жөвдлөнө ингээд ыйтнө гэвэл ыйдод жаахан жоос өгж болно гэнэ. Толоо нэм том. Тэр чи ыйтгүй өрөгийн өргөө нөхөмтлөнө гэсээр би бол одоо шууд чамын оршуулгын явсаар шийдвэрлэн шүү. Би ч тийм томдодын хойл яаж муугар утгад тийм хойл байхгүй ба тийм хойл байдаг бол чи чиглэл шийдвэрлээ гэж би хэлсэн юм аа. Өний нүд одоо би жихан гатуу хөлтэй тань чиглэлжээ. Нөөсийн көм хийж их мэдгүй тэр үед бол мэдчихээ юм чинь. Одоо тэр үед бол одоо хорслог амтлал одоо амар уур учаар бол их байсан. Тэр би чиглэлжээ. Тийм томдодын хойл тийм байдаг бол чи оршуулгын явсаар шийдвэрлэх та би нүжий. Чимээ чи ингэд бидний дарлан гэхлээр чамээ шийтгэдэг. Чамээ шийдвэрлэх өрхтэй хүн бас байлгүй даа гэж хэлжээ. Тэгээд бол одоо ингээд удаж удаад өмнөр тийм тасал гаргаад авиржээ. Тэгээд би дөөшин жаардлаа. Тэр үед бол ямар ч гэрч баримт байхгүй юм. Ганцхан оноо зүүж юмнээ одоо дотгоод ямлах чанаас гаргаж өгсөн газар хүчнээ одоо хүн чухагснаас болж одоо ингэж өгчээ гэсэн тийм нэг гэрч. За тэгээд дөөшин жаардлаа. Дөөшин жаалаа нүгэлээ дөөжж одоо 4 том өгөн 5 том өгөнгөд баахан тийм ярьжээ. Чи одоо хоригоо нөхөмжлөхгүй бол хоргийн үл одоо өрөөгийн өргийг бол бөхөө шүүгчөөсөө ариу ярьсаа. Чи өрөөгийн өргийг бол чи нөхөмжилж болохгүй. Энэ бол улсаа шийдвэрлэж чинь чи үг дуурах эрх байхгүй. Чи өрөөгийн өргийн иргэний өргийн талаар жоос төлөөрийн талаар бол чи сайхан өдөө сайхан гуйвал чимэд одоо ялцдаас олуулж өгүүлэх магадгүй шүүгчээс өгүүлж болно тэргээд ярьжээ. За тэгээд удаж удаж 4 том өгн, 5 том өгн, 7 том өгн гэдэг одоо жаахан жоосыг ярихаас биш одоо өрөөгийн өргөдөл голж бай. Би үл одоо өрөөгийн өргөдөл голж байна. Одоо олон шарх саримны ирэлт юм бол тодлсонгүй. Жөө жимтнээ гөм хийжээ ямар ямар хүн яа яаж одоо тэр юм бүрий бичээд явуулжээ. Тэгсэн ч одоо болсонгүй. Одоо уул таслалтыг баримтлана. Хууль нийтжинэ. Одоо чигээ бүр нэг нэг нөө хүмүүс. Энэ хооронд бас нэг хүн ирж. Одоо дээр өндөр жиргэн шүүх хороноос бэжахаар хүн ирж ингэж та бэжаг тамж гэж нэг соёл төгсөн хүн ирээд. 91-д би утас авсан чинь 91-д хажээ. Тэгээ би одоо нэг яг нэг ирэх өдөр нь хөлөөгөө ирэхгүй. Тэгсэн чинь би одоо өнөөдөр үрд ирэхгүй магаатар хүрнэ гэж байна. Тэгээд одоо өнөөр битэн тэр үед гонсон ч бай. Тэгээд магаатар нь уулж. Магаатар нь уулзаа би сүүл хүнээс сонгосон чинь харин урд өдөр нь ирчээд тэр цөнөөрөө хуулдаад хоол бадаа тэр өдөр нь ирээд одоо хоёр алаг тэргээр хоёр одоо алавны тэр одоо гүнгааны тэр гэж та одоо тэнэгүүр досоод зам дундаас нь досоод өнөөхий. Тэгээд дээлаад намын достой бүрий юугаад тэр өдөр нь ирээд намайд ирсэнгүүгээ бодлоод дээлэг ороод тэгээд суусан юм байна. Тэгээд магаатар нь улаастай одоо тэр буудалд уулзаж бэчак гэж бэчак гэж хамаатай хүмүүсүүд өнөө ирээд одоо саяхан ирээд одоо хамаатай хүмүүстэй нь уулзгаа тэгээд бэж гэж.